Одоо үргэлжлүүлээд бордын талаар бас таа хүндээ тавьчихо. Тодорхой өгөх болно. Мэдээлэл өгнө. Тэгээд надтай хамтраад бас сноубордынхан багш мэдээлэл өгнө. Та юм түр бас өөрийгөө нэг танилцуулаач. За сайн байна. Скерсоо цааны баз. Сноуболын цааны багш танд дэрж идэг юм байна. Дэрж. За. Тэгээ хоёлаа энэ сноубордоор улахад одоо эвтэхэн те нэг хурдтай үед нь зогсох эсвэл заалах гэхэл ингээд нэг анш нь ерөнхий ойлголтуудыг. За ер нь за тэгээ. За ер нь яг сноубордоор гол хөл хаш хөндөг болоод штэ баруун юм уу тийшээ. За тийж голлох гэж яг нэг хүмүүс ирэнгүүтэй яаж залд юм бэ? Яаж жолоод юм бэ? Шууд нөгөөтөх ямар зогсох юм бэ гэж асуухгүйгээр яа зүгээр нэг хурдан чигээр явж байгаа яаж жолоодхоо гол асуух гэдэг. Ер нь сноубордоор гол сурах нь хамгийн түрүүнд зогсоо соцоо сурах шаардлагатай байдэ. Арт бол юу урт бол артлаараа. Урт бол нь артлаараа зогсоо. За. Яг дээдхэн сурхын төрхөд бол яг сноуборд бас нэг жоохон экстрим жоохон залуучуудын спорт тал да. Тийм болохоор ерөөхдө бас нэг жоохон нас тогтсон хүмүүс юм их та таарна. Жижигэн илүүдэлтэй тийм хүмүүс бас хичээл гэж бас жоохон хүндрэлтэй хүндрэлтэй юу. Гэхдээ ер нь бас сурхтаа бас ихнэ хүндрэлтэй байдаг нэг яг айгаа санаа зовоодох юм бол байхгүй. Яг эсвэл цаанаа бас ерөөхдө яг цаана сноубордын багш. Хүс жаваад явах юм бол яг багш нар анх шатаас нугаас аагаас нахгүй даа яг хурд нугаас бүдээр ингээм ном зумаар заагаад өгч болохоор ерхэд байна. За би нэг жоохон нас тогтсон байна. Ерхэд байна одоо аюултай. Залуучууд спорт гэх нэг тэр тэрэндээ санаа зов ши. Жирэхэд ах ер нь хэрэг байхгүй. За за ойлоод үл эхлэх үү? За тэгээ. За. За одоо хоёр борд авсан тийм ээ. За. За одоо борд авсан хоёр айлтуудаа урд агаар гэж авсан. Зүү үлээ. Зүү үлээ. За тэр одоо зүү үлээ эхлэх. А зүү үлээ эхлэх. А. За. За. За зүүн хэсэг бол хөдөө хаш сайн гэж тоо тулгаараа. За тулсан бол энэ хойлоо том төгжээ бариа да. За шагааныхаа урд бол. За шүттэй гэсэн хань нэш. За. За хийж оруулла. За. За яаж энэ нь ингэж хангалт шир. За. Ингэж хангалт шилсэн. Аа. За айд бол чангалах юм болоо. Айд бол чангалах тий. Сул байгаад бас голхот нь эвгүй болчихно. За дэш басаа дэр. За. За одоо бооч өдөр нөтөх. Нэг дацны хоёр өдөр шууд ихлэ голхох гээд байгаа штэ. За юу юм яг ах сууж байгаа хүмүүс одоо яг уртаа гар гэсэн хөлөө бихэлж агаад. Яг одоо борд нь баг зэрэг хөлөө өөрийгөө дасгаад юм. Доош шуушх хэрэгтэй. За одоо хөлөө ингэ зогссон байгаа штэ. За үнс ахан шны юу бол яг борд өнцөн байрлал нь бол за бордын хөдлөн байлаа. Мөр ингэ борд хатланд тэгш хэ. За одоо хөлөө баг зүүн дээр ихсэн байгаа штэ. За тэрнгүүтээ ингэ зүүн өндөө замаарч байгаа гэсэн. Байга ор. Тэнгүүд мөндөө замарч аа. За тэнгүүд өвдөж шүү дээ. Шахара баг зэрэг сууд сууд байх. За ямар тонгож оцсон юм бол байхгүй. Нуруу л дэш эцэг. Зөвхөн хөлөр баг зэрэг сонсон. За тэнгүүд хөлөр дэш асууж үзэх үү. За. За хөлөр наа бор зүүд наа шаа. За. Одоо хөлөр энэ хөл бэлхэхгүй шүү дээ. Яг хөл бэлхэхний хонд хөлөр зөвгөт. За борд яг нэг чигэн дэш голгоодлаа. За чи том ацаг хэрэггүй шүү. Тэхээр бол энэ тийш яваад байгаа шүү. За наваа даа ийш яваа. Хөөе дээс яваа. За надаас гараач. За. За өдрөө үжсэн үү? За баг зэрэг доош суулаа. За мөр хошоо. Мөр хошоо. За өвдөг юм зэрэг тэнийхгүй. Өвдөг байнга хаалцаа. Аа бат. За хоёр өдрөө яг жигээр тэмцэн үү? За. Араа би ерөөсө сонгох юм байна. Аа жигээр. За, сая эхнийхэд дээр бол ерөнхийдөө зогсч үзэх гэж нилээ үзлээ. Тэгээд зогсох чинь өөрөө ер нь баг эргэлт болоо хийчих шиг байна тийм байна. Тэгж байгаа. Тэгэхээр хүмүүс бол эхлээд эргэж сурахаас өмнө зогссоорно гэдэг нь өөрөө эргэлттэй л давхар явчих гэсэн үг байхгүй юу. Тэгээд надад бол ер нь борт нь бүр илүү их таалагдчихлаа. Тийм. Одоо хоёул яг нэг тийм жижигхэн зам дээр яг одоо энэ чинь хамгийн анхны сургалтын зам шүү дээ. Тийм. Яг энэ дээр нэг жоохон ингэж гулгаал, нэг жоохон ингэж кафе авч байгаа хоёул бүр сайн сурчлагаа дараа тэр өндөр дээрээс гулгаа авах юм бол бүр ямар илүү таалагдчих вэ тийм. Тэр дээрээс авах юм бол мэдээж хамгаалт цайтай касктайгаа тэгээ шилттэйгээ тийм. Цас их өсрөн тэгэхээр шил мэлтэйгээ тэгэл бүр яваа жинхэнэ ялгах нь шүү дээ тийм. За одоо сайн нөт хоёул нөт уушаа нөт яг ингэж чигээ тусан шүү дээ. Одоо эсвэл атлаар хоёул атлаар. За одоо ингэж хоёул сав бэхлээ хоёул бэхлээ ингэ суудсан байна. За одоо эндээс зүүн үлээ гэж жоохон доош ингэ гонжуулчих. За тэмгүүд одоо баруунхныхоо өвгийнхоо хойноос болж байгаа. За моол өргөл дээ.
아주. 자, 아다 인구도 사이 노트 고이다 노트 으르고 으르고 마스 지게도 없을 때. 아다 이슬기는 어느 회 아까 무슨 나 돌아갔을 때. 아다 이슬기는 없을 때. 실빈대 돌아간. 실빈대 돌아간. 실빈대 돌아. 아다 고이다. 자, 아다 쇼는 가라 이제 가다 돌다. 나도서 나도 쇼 으슬기 돌다. 나 쇼 쇼는 으르고 나다 실 실부가 돌. 어떤 들은데 실부가 돌. 자, 자 대구도 인데서 봤을 때. 야무서 아다 우리 뭐 야무서 없어서 막고. 타서 뭐로 오시다가. 자, 타서 뭐로 오시다. 나스코 와도 웃겨로 보이네, 오늘 뜨자, 오셔. 나스코 웃겨로. 나 당과 거, 당과 거 맞고, 당과 적고. 나 이제 부대시, 노릇지. 나 아저씨 저거 뭐 써드. 나 저거 대시. 나 위에 드시, 위에 드시. 아, 오셔 가라. 애드는 들으시게 되자, 호. 나는, 애드는 들으시게 다가서, 야, 들으자, 분들이 이도 닥쳐야 되나, 했어. 아, 피해. 진격지 그랬어. 지긋긴 진격. 자, 우궁 실세 녹다, 저, 오다, 딱 써봐. 우궁 실세 녹다. 다, 딱 써봐. 자, 딱 써봐라. 자, 다 회대 인기졌지. 자, 딱 써봐라. 자, 사이드, 다 회대 지금 누구도 없다, 지금? 자, 다 바로 없다, 지금. 나도 회대 야, 너 두고도 오다 가르쳐 줬다. 맨그 두고 다른 데 왔어. 유스, 막, 보릇대 바로쳐 오다 갈 거야. 나도 회대 세대 어떻게 지금 입장에 너 혹시 알았는데 어떻게 움직여서 잤지. 나도 있으면 허트로 잤어. 나 허트로 잤어. 이제 움직이게 얇아 봤고. 지금 제일 저렇게 이런. 나 뒹굴도 없고 오셔 두고 놀다 됐지. 아, 저 어떻게 좀 벌써 우리 아이인데 이렇게 좀 오셔서 나 따라 탔어. 자, 여기. 자, 위에 저 이런데 움직여 놓는다. 나 놓다 왔잖아. 쉬어서 놓. 아, 멋져, 멋져. 멋져. 따뜻하네, 멋져. 나 홀딩이 지금 와서 다이너트 봐. 어때요? 쭈우들이 아직 이도 지금 웃기고 왔다. 쭈우들 지금 웃겨? 네. 나도 이러건데. 어, 거의 맛있다. 우와! 봐봐! 그래서 또. 그래서 때를 느끼지. 자, 자, 마시 바이르다. 나다도 보트 이거 타르다. 아하. 되게 다. 이렇게 하는 거 박스 선 알트 올라서 작사 선 게 만 오히려 좀 바로 이렇게 때 이게 서. 아, 티 약 약은 아. 이걸 이게 사 인 데르 서울티 어떤 박스를 오라고 왔은 빌때 서츠 바카다. 아. 다른 티시가 가라. 아, 다다 다른 데 박스 때 대시 했거든. 내가 또 박스 박스 나 나도 박스 때 대시 했을 때. 네. 다른 데 뭐 이런 데서 오, 될 때에서 와 알크네. 아, 그때 와서 약 초도 약 그 가고 멋진 야라 탁 받고. 야라 야라 그래서 그러고 하고. 되게 막막 바가리 염치하고서 막아서 그랬을 때. 또 다스가 더 이렇게 살아. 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 이렇게 왔어. 네. 네. 자, 자, 텐 바일라. 자, 바일라. 자. 다나 한번 사진을 찍으세요. 자, 바일라. 바일라. 이제 다 근데 저기다 너네들 스포츠 보상가 찬 болон 스노보드인 талаар та бүхэн хэрхэн эргэж сурах уу, зогсож сурах уу, аюулгүй унд сурах уу гэдэг талаар бас мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр Sky Resort-ийн цааны баз дээрээс та бүхэн өнөөдөр спортын болгыг хүргэсэн. Амралтын өдрүүдэд болон ажлын өдрүүдэд та бүхэн эсвэл чамаагүй зорж ирээд бас гэр бүлийн хүмүүстэй эсвэл хамт олонтойгоо яриад сайхан энэ агаарц ангуулгаараа тийм даарна гэж юу ч байдгүй маань харин ч улам их халуудтай юм. Тийм учраас хувцас их зөв тохируулах нь их чухал юм байна шүү. Та бүхэн дэ зөвлөе. Баярлалаа та бүхэн.